Орныхоо хүнсийг хангах ийм боломжийг, бололцоог олгож байгаа ийм том хөдөлгөөн юм аа гэж харж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилгаар хүнсний хувьсгал гэдэг энэ үндэсний энэ том хөдөлгөөн зарлагдсан бол бүр маш яг цагаа олсон, үйлдвэрлэгчид биднийг бас дэмжсэн, одоо эрүүл аюулгүй хүртээмжтэй хүнсээр хангах, эх орныхоо хүнсийг хангах ийм боломжийг, бололцоог олгож байгаа ийм том хөдөлгөөн юм аа гэж харж байна. Тэгээд энэ хөдөлгөөн нэгэн тийм том хөдөлгөөн зарлаад бүх төрлийн бодлогоор бас дэмжиж өгч байна. Зээлийн хүртэл батлаад бага хүүдийн зээлээр хангах ийм нөхцөл юу бүрдчихсэн байна. Тэгээд өнгөрсөн энэ зарласан хугацаанд ч гэсэн маш их ажлуудыг хийгдсэн байна л даа. Энэ баялаг бүтээгчдийг бас сурчилж таниулж байна. Олон үйлдвэрүүд бас байдаг юм байна. Мэддэггүй байсныг мэдүүлж өгч байна. За, тэгээд цаашдаа ажиллах тэр нөхцөлүүдийг юм хангаж өгч байна. За, тэгээд энэ хүрээнд манай компани зүгээс бол малын гаралтай энэ хүнсийг эрүүл шим тэжээлтэй энэ хүнсээр хангах энэ үйлсэд одоо оролцож ажиллая гэж бодож байгаа.